нэвтрүүлгийн ивент хэрэгч Баярсан сэтгэлийн илэрхийлэл Мерси Венецийн шижралт Ботега Го нэвтрүүлгийн ивент хэрэгч зүрхний цохилт мэт урагш тэмүүл Секо нэвтрүүлгийн ивент хэрэгч эрхэмсэг бүсгүйн төгс төгөлдөр оршихуй Сваравски нэвтрүүлгийн ивент хэрэгч өдөр бүр үзэсгэлэнтэй байцгаая Төлив Тийм. Одоо ч тэгээд бас яг шинэ жил төгч юм. Тэгээд баярын сезон болсон бас гоё тоглолтууд бас гэр бүл хамт олноор бас үзүүлэх байх шүү дээ. Нэрэ тоглолт гэснээс энэ жил ер нь яг тоглолтын хувьд их онцлог жилүүдээс уран бүтээлчдийн нэлээд олон уран бүтээлчтэй ой тохиосон маш том том тоглолтууд тохион байгуулагдсан. Ер нь баг өмнө баг Монгол цохогдож байгаагүй юмэр бүр тэн өсөр тоглолтууд болсон шүү дээ. Тэр өнөөдөр миний бас манай нэвтрүүлгийн хамт олонны зүгээс үзэгчтэй барьж байгаа сюрприз яг энэ дээр байгаа. Тэр хоёул нэвтрүүлэг хэлтээд өргөжлөд ярилцсан. Сайн бацхан өрхөн үзэгчтэй та бүхэндээ энэ үчи мэндийг хүргэе. S-Band-с Happy 30 нэвтрүүлэг энэ оройныхоо дугаарыг инхүү эхэлж байна. Ингээд өнөөдрийнхөө зочныг хүлээж аваа. Ой, хаалга тогсож байна. За, зочноо. Зочин маань хэн байгаа бол? За, нэгэн 2019 оны онцлог 31 зочны нэг байгаа. Хинбэ? Би байна. Орж ирлээ. За, сайн байна уу нэгчээ. Сайн байна уу гэдэг. За. Сайн байна. Сайхан баярлах гэж байна уу? Сайхан, сайхан, сайхан. За, сайн уу? Их чаргалаа. Сайн, сайн байна уу? Бас хаалга тогшоод ингээ айлд орж иж байгаа юм шиг орж ирчих ямар сайхан юм бэ чи бас. Баярын минь дүргэ. Баярын минь дүргэ. За, тавтаа морин. Ямар гоё юм бэ? Гоё ингээ ирчихвч юм өдрөгч шүү дээ. Тийм шүү дээ. Маа арай нэгч ч ерөөсөө бидний бол өөртөө баг байх наснаас тий Small Blue Jeans гэл ерөөсөө зөвөр солиролдог байсан стил бүр хивэрэд өгөө бид нар одоо бүгдээ аав ээж болцоод идэг хамар ингээд тий бүр яг л юм гоё залуу гэх шиг ирч хүчтэй энэ сайхан байна маш баяртай шүү баярлалаа тэгэхээр дөнгөн сая хөтлөгчтэйгээ битээр ярилцаад байжлаа энэ жил нэрээ нилээ нектон тоглолт хийлээ харанг тоглолт хийлээ гээд яриадсэн чинь нэр өмнө жил бас яг ингээм ийм том тоглолтууд урд урд жил ерөөсөө болж байгаагүй маань тайз гээд ер нь олон зүйлээр онцлог байсан юм байна. Тэр дундаа Монгол улсын гавьяач чичгэн дуучин Ариунагийн тийм ээ тэнгэр шиг байт тоглолт бол яалт ч хөө онцгой байсан гээд Happy 31 таны тэнгэр шигэ тоглолтыг онцолж байна. Өө маш их баярлалаа. Тэгээ бэлгшээч энэ та тий бас 2019 ер нь рок попын одоо уран бүтээлчид ийм хувьд бол их тийм түүхэн он жил байлаа гэж би хэлий гэж бодож байна. Хамгийн сул хүү хамтлаг маань тийм ээ гаш дамдаг маань Чингис хааны одоо шагнагдаж ингрэмилалаа. Энэ ч өөрө түүхэн гавья дэлхийд хамгалагдана гэдэг бол энэ бас маш том гавья. Тэгэхээр хамгийн түрүүнд даашгаагаа би бас тавтгаж хэлэх хэрэгтэй болов уу гэж бодож байна. Никетон хамтлаг те ямар гайхамшигтай тоглолт хийлээ. Харанг маам 30 жилийнхаа гэлээ. Тэгэхээр энэ юуны ач гавья гэхээр бид өөрсдийн үндэсний рок pop урлаг маань үндэсний хэмжээнд бид нар өөрсдийн урлагтай болоод бас маш олон жилийн өнгөрөөцсөн байна. Тэгэхээр Сингапур өөрсдийн үндэсний рок pop урлаг байдаг байхгүй. А тэд нар ягдгүй зөвхөн cover дуулдаг. А яг үндэсний Сингапурын алдартай дуучин мөн алдартай хамтлагч гэдэг юм бид нар сонсож байгаагүй шүү дээ. Аกт Монгол улс болохоор өөрийн үндэсний рок pop урлагтай, ийм үндэсний хэмжээний том урлагтай. Тэгэхээр монголчууд ямар их дуун дуртай, урлагт хайртай, а дээр нь тэр мэдрэмж өндөртэй ард хүмүүс байна гэдэг нь энэгээр би бас харагдаж байгаа х гэж бодож байна. Энэ жил бол манай рок pop-ийн хувьд жинхэнэ одоо тийм цаал асаасан тийм тесрэлтийн бүх хуучин одоо том одоо үндэсний хэмжээний том хамтлагууд маань дуучид маань тоглолттой исэн юм он жил байлаа. Яг л зөвхөн зөвшөлтийн хамнаас баяр хүргэе. Тэгэхээр
тоглолтын мэдээ гарч эхлэв. Тоглолтоо хийх гэж ихэснээр зэрэгцээл сошиал дээрч тэр хэвлэл мэдээлэлс нэлээд удаан шоогсон. Тэгэхээр мэдээж том баг хамт олон ажилласан байсараа. Тэгэхээр энэ тоглолтыг хэдэн жил төсөөлж мөрөөдөж биелээ олоо. Биелээ олсны дараах тоглолт дуусаад маргааш өглөөнд сэрсэн тэр мэдрэмж их болсон. За. А хамгийн сүүлийн тоглолтын дараах мэдрэмжийг хэлээ. Тоглолт дууссан. Тэнгэр шивээ тоглолт дууссаад тэгээд оройн after party болоод хөдөө авалт дээр оцсон. Би бүр юу ч идээгүй, юу ч уугаагүй. Яг юм. Гэт яагаад гэвэл тийм хүлээлт миний хувьд бас байсан байна. Тэгэхээр дотор хүмүүс маань нийтдээ 8 жилийн өмнөөс энэ тоглолтыг хийх юмсан гэсэн тэр өгөгдөл. Одоо нэг уран бүтээлч нэг өгөгдлөөр юм а хийдэг тийм ээ. Өөрөө тэр ертөнцөөр өөрийнхөө дотоод сэтгэлдээ тэрийг харчдаг. За би нэг иймэрхүү тоглолт хийн. А тоглолт маань ийм байна гэдэг тэр дууныхаа үгийг сонгож аваад тоглолтынхоо нэрийг тэр дуугараа нэрлчихжээ тийм ээ. Тэгээ хөгжмийн найруулагч оо тэнгэр шиг бай цомогт орох дуунуудаа гэд. Тэгээ тэр хөгжмийн найруулгыг хинээр хийлэх үгэд. Ингээ иннээс судбалаад цомгоос судбалаад тэнгэр шиг бай тоглолтын маань багийн сонголт маань надад өөрт ирсэн. Яг л энэ 7 хэмжээч нэг отлох хэвээр. А би 10 жилийн дараа тоглолтоо хийж байгаа болохоор тоглолтын багийг яаж сонгох нь миний тоглолт ямар байхаас шалтгаалж байна. Тэгэхээр ер нь бүх юм амьдрал дээр сонголт байдаг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр бид нар хөгжмийн найруулагчаа хинэр сонгох уу, тайзны хүний хинэр сонгох уу, гэрлээ хинэр сонгох уу гэдэг тэр олон хүмүүсийн сонголтын дээр маш их судалгаа хийх хэрэгтэй байсан. Ингээд манай баг хамт олон судалгаа хийгээд мэдээж хэрэг би өөрийнхөө ертөнцийг өөрийнхөө дотоодод хүсэж байгаа тэр юм а үзэгч олон тухаглаж а тэрийг өөрийнхөө хүмүүсүүдээр дамжуулж бүтээлж байгаа учраас одоо тэр сонголтоо би их зөв хийж чадсан гэж бас бодож байгаа. Тэгээд юуны түрүүнд тэнгэр шиг бай тоглолтсон хамтарч ажилласан тэнгэр шиг байгийн бүх баг хамт олон архад дотоодод ажилласан. За энэ бүх хүмүүсүүдэд уран бүтээлчд би та нар супер байсан шүү. Үнэхээр тэнгэр шиг байж чадсан шүү гэж би хэлий гэж бодож байна. Яг тэгвэл нэг хүний зөвхөн бодлоор нэг хүний хүсэл тэмүүлэлээр энэ юм бүтээгдтгүү. А түүнийг уралдаг хүмүүсүүд нь тэр багийн хамт олон. Тэлгөө яах вэ? За тэр баг. Баяр хүргэе. Лидия. Уран бүтээлчийн хувьд нэг уран бүтээл төрж гарна гэдэг дотоод уран бүтээлч ертөнц гэдээ маш олон зүйлийн илэрхийлэл байдаг. Тэнгэр шиг бай гэдэг тоглолт 8 жилийн өмнөөс бодож мөрөөдөж авсан зөвлөн гэж. Тэгэхээр энэ тоглолтоор таны илэрхийлэх гэсэн санаа нь юу байсан бэ? Аа, ер нь би тоглолтын дээр хийж байсан. Аа, амьдрал бол өөрөө итгэл, найдвар, хайр гурав дээр тогтдгоо. Аа, түүнээс хамгийн одоо итгэл, найдвар, хайр гур нь өөрөө төгс холбоос байдаг. Аа, тэгэнгүүтээ түүний хамгийн агуу нь юу үлддэг вэ гэхээр хайр үлддэг гэдэг. Энэ тоглолтын дээр хайр гэж өөр ямар хүчтэй юм бэ? Хайр бүгдийг далдалдаг, бүгдийг төвчдөг, бүгдийг нууцлдаг, хайр бүгдийг өршөөдөг тэ. Тэр бүх юмыг би энэ тоглолтоороо харуулах юмсан гэж би бодсон. Хамгийн сүлд уягдсан 3 дугаар хэсгийг магадгүй үзсэн хүмүүс бол манай тоглолтыг үзсэн сонсогч фэнүүд маань 3 дугаар хэсэг хамгийн ойлгомжтой байсан. Ягд бол тэнд би хүүхэд, ээж, аав, хань тэгээд тэр Монгол хүний өөрийн омогшил бахархал гэдэг имийг 3 дугаар хэсгээр нь би уяж зангидж өгсөн. Найруулагчтайгаа ярьж байгаа бид нар өөрийнхөө санааг маш сайн тусгаж өгсөн. Зүгээр маш энгийн зүйлээр ижимийн байвал жаргалтай дуу дуулаад тэр тайзан дээр хөөхөд ээжээ гэд тэр нэг хөөрхөн бачир охин ингээд хашгирахад тийм ээ тэнд байгаа бүх хүмүүс бол уйлжсэн гэсэн. Тэгээ яг тэр агшинд л ээжээ гэдэг үг өөрөө ямар хүчтэй болохыг зөвхөн тэр үгээр зөвхөн ээжээ гэдээ ойлгоход бит хоёр хоорондоо өөдөөсөө хараад тэмрэлдээд гүгээл ингэхэд тэр хүмүүсүүдийн зүрх сэтгэлд ижи гэдэг хүн өөрөө тийм том байр суурийг эзэлдэг тийм л үнцэнтэй нэг юм шүү гэдгийг зөвхөн тэр дуугаар дамжуулж хүрэхийг хичээсэн. Дараа нарны хаан хүүхдүүд ээжээгээд очиад тэмрээд очиход дараа нарны хаан хүүхдүүд тэр тайзан дээр нэг хүүхэд гээд уйлаа суужсэн. Тэгээ би нөгөө ээжээ гэж дуудсан охиныхаа дагуулад тэр хөхтөр очиад тэр хөхтийг аргадаад ингээд бид гурван нарны хавхтуу дуугаа эхэлсэн. Тэг гих мэдчлэн альва юм нөгөө энгийн мөртлөөсөө тэрийн нэг заавал энэ дуучны тоглолт учраас маш энгийн аргаар бид нар үзэгчд хүрэх тэр үзэгчдийн маань тэр зүрх сэтгэлд хүргэх тэр юм а мянцсан ухаанаар шийдэе гэж тийм байдлаар бид нар хоорондоо ярилцсан шийдсэн л дээ. Тэр удаан хугацаанд төлөвлөж хийв. Бид нар ажлаа бол 6 сараас эхэлсэн. 100 амраагүй 6 сараас эхлээд миний хувьд бол хараа жоохон бага хугацаанд энэ тоглолтоо
бэлэн болгосон. А урдны тоглолтууд дандаа жилийн өмнөс эхэлдэг байсан л да. Тэгэхээр энэ тоглолтоо би багахан хугацаанд хийсэн учраас тэрэндээ өөрөө их шаналж бас их тэвдэж сандарч байсан. А тэгээд над дахиад нэг сарын хугацаа байсан бол би илүү их төгс хийх байлаа гэж бас өөртөө хэлчихсэн. Тэгэхээр уран бүтээлчүн тийм их шуналтай. Юу нэг шунал гэхээр тэр юмаа илүү төгс болгох юмсан гэсэн тэр өөрөө хүсэл тэмүүлэн тэр шунал нь уран бүтээлчүнийг ингээд илүү их ингэж ингээд юмд нь ингээд санаагаа чилэх тэр айцыг өөртөө заримдаа өгчээд гэл та. Тэгээд тэр нь арай жоохон дутуу байсан болов уу гэж би бодсон. Гэхдээ тэрийг бол үзэгчд юм уу манай шүтэмжлэгчд маань мэдэхгүй шүү дээ. Мэдэхгүй шүү дээ. А тэдний хувьд бол үнэхээр ингээд бид нар л ганцхан тэрийг л тийм болгочих юмсан гэдэг цаг хугацаа хүсээд байдаг л та. Яг нэг уран бүтээлч хүмүүс юм одоо нэгсэн сэнд одоо тэр нэг юм одоо муухаар ярих юм бол нэг тэр шонол тий. Ингээ бүх юмыг бүр яг сценарийн дага так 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 ингээ толгоондоо бүгдийг кодлчдаг тий. А тэрийг л одоо үг нь яг ингээл бүгдийг нь яг хүснээр гаргах хэвчтэй тий. А гэтэл жижиг юм энгийн хүмүүст л тэр бол ерөөсө огт анзаарахдаггүй. Ерөөсө бараг шаардлагачгүй тэднэрт л тий. А гэтэл бидний хувьд тэг та бүгд бидний хувьд яг тэр юм л тэгсэн юм байна. Энийн л тэгсэн юм. Бүгд чорд гэж боддог тийм. Гэтэл бол үнэхээр гайхалтай тоглолт байсан шүү. Магадгүй яг мэрэгчлийн онцлогоос илүүтэй зүгээр хувь уран бүтээлчийг харахада би ингэж боддөг шүү дээ. Магадгүй нэгт энэ хүнд нөгөө асар том туршлага байна. Тэгээ мэрэгчлийн уран бүтээлч гэдэг үгнээсээ магадгүй илүү зэрэглэл тогтоод юм болоо гэж би хардаг. Яагаад гэвэл тоглолт хийсэн уран бүтээл хийсэн ч арай нэг өөр байгаад өөрийн гэсэн нэг хэмжүүрийг тогтоож өгдөг. Тэр нь магадгүй айгүй олон уран бүтээлчдэд нэг том босго болж өгдөг. Би бол тэгж хардаг. Магадгүй уран бүтээлчийн зүгээс тэндээ бас илүү анхаардаг байх гэж боддог шүү дээ. Босгож жишг. Аа тийм. За би хэлжсэн л да. Яг уу рок-попын тоглолтыг 5 жилээр уршлуулна гэж зоригтой хэлсэн. Аа энэ маань яагаад тэгж хэлсэн гэхээр салбарын хөгжлийг бид нар шиг ямиг хийж үзээд мэдтсэн. А мэддэг мөртлөө хийж үзэдгүү уран бүтээлчд маш их байдаг. Тэр тэгэхээр бид нар хийж үзээд мэдсэн учраас асар их туршлагыг алдаа оноо, яавал яаж хийвэл энийг хийж болох вэ гэдгийг хийгээд үзсэн учраас мэддэг болцсон байхгүй юу. Тэгэхээр хийж үзсэн хүн эрслийг үр чадах чадвартай байдаг. А дээр маш их олон уран бүтээлчдэд олон хүмүүсүүдийг төрүүлэх үйл явцыг энэ тогтоороо дамжуулж хийж байна. А дээр нь шин уран бүтээлийн салбарын хөгжилд хувь нэмэр оруулах тийм салбарын хөгжилд хувь нэмэр оруулах тийм уран бүтээлчдэд дахиж шинээр ажиллаж чинь тэдэнд ажлын байрыг бий болгож өгч чинь энэ цаагаараа маш их олон энэ салбарын хөгжилд маш их олон хувь нэмрийг оруулж идэг л та. Тэгэхээр бид нар шиг уран бүтээлч энийг хийхгүй бол өөр хин хийх юм бэ. Тэгэхээр бид нар энийг эрслийг үүрээд зоригтой хин нэгэнд төр ингэсэнгүү эсвэл тэр хүн дэмцээгүү ингэсэнгүү гэж бид нар ингэж гомдлын одоо ийм юм ярьж суухын оронд эрслийг үрээл хийчих хэрэгтэй байхгүй. А энийг би манай хань битгаар миний хань яг арталын зохион байгуулалтын ажлын хариуцаад би урлаг талаа битгаар хариуцаад ингээ хоёр тал бид нар бага хуваагаад ажилласан. Тэр хоёр гэр бүл одоо шиг танах дизайнерийн те одоо энэ бас энийг хөгжүүлэх салбарт хоёр гэр бүл ажиллаж байна. А урлагийн салбарт бас манай гэр бүл миний хань 1997 оноос хойш миний тоглолтонд ингээд хамтарч ажиллаад бүх хэмиг даагаад ингээд явж байгаасаа харамсалтай нь эдгээр хизээч дурдахдтгүй л дээ тий. А бид нар л нөгөө том нэрийг нь зүүгээд Ариуна гэдэг хүний нэр гараад идэг боловч энэ арт тал ямар олон уран бүтээлчд ямар олон чимээгүй баатрууд ажиллаж идэг гэж. Тэгэхээр тэр чимээгүй баатруудыг бид нар дараагийн салбарт эдгээр бас бидний шиг одоо ингээд эдгээр насандаа ингэрэхээр тэр бас хөгжүүлэх салбарыг хөгжүүлэх үйл явц тэр өөрсдийнхөө хувь нэмрийг оруулаад ингэж ажиллаж ирсэн заа юу гэл ингээд тэр чинь бас цаага сууж ш. Тэгэхээр бид нар энд өөрсдийн хувь нэмрээ яалтчгүй оруулах хэрэгтэй. Энэ бол зүгээр хэрэв би зүгээр энийг хийхгүй байвал байна штэ. Зардалтай байна. Эдийн засгийн хувьд ийм байна гэдэг ингээд амин хувьяа бодоод явал явна. Гэвэл бид нар би бол хэзээш тхийг хүсдэггүй. За мэдээж 10 жилийн хугацаанд би энэ тоглолтыг хийгээгүй бас удаан зогссон байж болно. А гэхдээ хэдийгээр 10 жилийн дараа хийгдэж байгаач бүтээгдэж байгаа тоглолтч гэсэн 10 жилийнхаа дайны ботсон тим хэмжээний ямиг бид нар дахиад гаргаад өөрийнхөө тэр хүсэж байгаа юм а дахиад нийгэмд а бас салбартаа гаргаад тавьчихж байгаа. Тэгэхээр энэ маань л өөрөө том босох үнцэн үнэт зүйлийг бий болгож байгаа л гэсэн үг. Би бас юу асуумаар санагдаад байна. Тэнгэр шиг бай. Үнэхээр маш юм өргөн юм агуулгатай. Сонсоход яг юу? Сонсоход ч хүртэл. Тэгээд угаасаа яг хуу за тоглолт бол маш сайхан болсон. А гэтэл тэр тоглолтыг бий болгож байгаа зүйл чи өөрөө цомог байгаа тий. Тэнгэр шиг бай цомог. Тий. А тэгээд би ялангуяа ариун нэгчийн сүлийн үед гаргаж байгаа уран бүтээлүүдийг ер нь маш их сонсох
дуртай тий. Аа тэгээд дуртаагаасаа гадна зүгээр сонсох биш тэр нөгөө нэг юу илэрхийлэх гээд юм тий. Юу гэж хэлж байна? Ямар философи энд яваад ийнэ вэ гэдэг айгүй их одоо харж олж харахыг одоо хичээдэг болсон л доо. Алангуй космик. Аа одорч яваарай тий. Аа тэгээд одоо уран зүйл гэсэн. Аа юунд ахад дүр гэж. Тэгээ хорвог дүр гэж тий. Одоо нэг ахад зориулсан. Ахад зориулсан. Гэ одоо яг л тэр болсон. Гэ хараа ерөөсөө тий байгаад. Би чи өөрөө ирэх үү? Яг уу ингээл за яг тэр инээ тэр гэхгүй зүр яг ингээл тий. Зүр шууд ингээл үгийн сонсоол айлгын сонсоол. Ямар гоё хань вэ? Ерөөсөө л надаа тий. Ямар гоё. Миний ихнэр яг л ийм байгаасаа. Угаасаа яг л ийм байдаг гэдэг ч юм уу тий. Ингээл шууд гүнд ингээл зүрх рүү ордог ч гэдэг юм уу тий. Тэгэл одоо энэ тэнгэр шиг бай тий. Одоо яг энэ одоо цомгийн гэх юм уу энэ уран бүтээлүүдийн энэ философик та нэг них гоё бас бид бүхэнд нэг одоо тий гоё тайлбарлаж өгөөч тий. Яг энэ ер нь юунаас одоо юу гэдэг ямар сэтлээс яагаад ер нь сүлийн үе уран бүтээлүүд ингэж их гоё агуулгатай гарах боловч гэдэг юм уу тий. Магадгүй би бас тэгж хардаг штэ. Ерөөсөө уран бүтээлийн хийж байгаа дуу уран бүтээл гэдэг тухайн цаг үедээ нөө дуучныгаа бас дотоод ертөнцийн бас илэрхийл болж хүрх гэсэн санаа нь олж гараад байдаг юм. Яг би энэ дээр нэг зүйлийг л бид нар одоо би хантайгаа ханилаад 22 жил болж байна. Тэгэн амьдралын автсад амьдралыг туулж барна гэдэг бол өөрөө бас их том ухаан. Тэгээ ухаан. Тэгээ том ухаан нь юунд байна гэхээр энэ чинь нэг ухаантай байлаа гэдэг бас хүн бүгдийг яддаггүй шүү дээ. Тэгэхээр энэ юунд байна гэхээр тэр амьдралыг төвчж барах тийм ээ, тэсэж барах, уучлж барах тий, өршөөж барах тий, ухаарч барах. Энэ маань өөрөө тэр ухаан гэдэг одоо би заримыг бас тоочж хэлсэнгүү. Тэгэхээр энэ бүгд маань ингээд нийлээд нэг бүхэл бүтэн ингээд нэг үг болоод байна да тий. Тэгэхээр одоо тэр хорвоог дүүргэж дэргэд байгаараа бид нар юу дүүргэх хэвээр амьдралдаа. Бид нар амьдралдаа хайртай байж ч тэр хайраар бид нар бүгдийг уучлж ээж, бүгдийг ойлгож ээж, ухаарч ээж амьдралыг дүүрэх ёстой шүү. Тэрнээс биш амьдрал бидний хэлснээр дүүрэн болтгоо шүү. Тэгэхээр тэр энэ дандаа зөрсгөлтэй холбоотой юм байгаа даа. Тэгэхээр бид нар өнөөдөр нэг махан биеийнхаа хүслээр биш. Өнөөдөр нэг өмг талхны төлөө хүмүүсүүд ямар их олон зүйлийг шунаж алдаж ингээ амьдралдаа зөвхөн өмг талхны төлөө явсаар байгаад өөрийнхөө биеийг ингээ дуусгачихж байна. А тэгэхээр амьдрал гэдэг маань өөр сүнслэгээр харах юм бол энийг хүний өөрийн дотор хүн гэдэг маань бид нар гаднах би хэдийгээр өдөр өдрөөр ингээ өөрчлөгдөд өөр болж байгаа ч дотоод хүн маань өөрөө шинчлэгдэж явах хэрэгтэй гэж би боддог байна. А тэр нь яаж шинчлэгдэж явах хэрэгтэй юм гэхээр бардам зүрхтэй байснараа шинчлэгддэг хүн байна. А тэр хүн бусдыг уучлахгүй байснараа шинчлэгддэг хүн байна. Тэр хүн одоо буруу явдалтай байснараа шинчлэгддэг хүн байна. Тэр хүн ямар нэгийг ойлгож ухаарснараа л тэр дотор хүн шинчлэгддэг юм байна л та. Тэгэхээр ухаарл нь өөрөө юу байх юм гэхээр тэр амьдралдаа харж байгаа тэр гэр бүлийг бий болгож байгаа тэр хажууд байгаа ханиа бид нар олныг хайрлах тухай яриаг бай тэ ядаж хажууд байгаа ханиа ойлгоод тэрийгэ хүндэтгээд тэрийгэ сонсоод бид нар сонсож чаддаг уу тийм ээ сонсоод тэрийгэ ойлгох нь өөрөө асар том хүндэтгэл болчихж байгаа. А өнөөдөр гэр бүл үүсэт байгаа хамгийн нөхцөл байдал юу гэхээр бид нар зөвхөн бусдын тухай яриад эсвэл бид нар зөвхөн эдийн засгийн холбоотой ямиг яриад амьдралаа бид нар одоо өвсөөр ярих юм бол зэрлэг өвсөөр ярих юм бол бид нар хогийн сав болгочтой байна. Зэрлэг өвсөөр дүүргэчтэй. А тэр зэрлэг өвсийг хэн тарьдаг юм бэ? Хүн үгээрээ хэлээрээ бодлоороо бид нар тэрийг үүдэрч. Тэгэхэд өөрөө хэл маань хоёр үзүүртэй. Нэг нь сайн юм яриад, нэг нь муу юм яриад байна. А гэт бидний энэ хэлээр бий болж байгаа энэ олон юмыг бид нар юугаар дүүргэх хэвээр юм бэ? Бид нар сайхан юм ярьж байж. А за нэг өдөр би алдаа хийсэн бол за би маргааш би хандаа арай хатуудаад ингэчлээ. Маргааш тэгвэл тэрийгэ засахын төлөө засахын төлөө бид нар явж байгаа амьдралаа дүүргэж шв. А тэрнээс би засахгүй би тийм бардам зүрхтэй гэж хатуу зүрхсэлтэй байгаад ингэж байх юм бол амьдрал хизээч дүрдэг юм байна гэдгийг ойлгосон учраас тэр хорвоог дүүргэж дэрэгд байгаараа гэдэг дуу төрсэн. Тэнгэр шиг байдуу яагаад төрсэн? Бас л амьдралынхаа энэ он жилүүдэд ойлгож ухаарсан. Угүй хүн өвдсөн ч хүн тэнгэр шиг бай. Тэнгэр гэдэг чинь өөрөө бурхан гэсэн үг шүү дээ. Бурхан бүгдийг бүтээсэн учраас төгс байж чаддаг. Бурхан бүгдэд нь нарыг өгсөн, бүгдэд усыг өгсөн. Хинт ч ялгарлах, хэнийг ч ялгарлахгүйгээр бурхан бүх хайраа өгдөг. А гэтэл яагаад бид нар бурхан гэчихэд өөрсдөө бурхан шиг байж чаддаг юм бэ? Манайх бурхан гэхээр нүдэн ханаад бясалгаа суугаад би гэгэрчлээ гэж ойлгоод байдаг. А гэтэл бурхан гэдэг үг маань өөрөө тэнгэр шиг бай. Бурхан гэдэг үг маань амьдрал юу ч тохиолдож болно. Тэрний цаан тий амьдрал жаргал завлан ээжлдэг.
Энэ бүгдийн цаанд өөрийгөө тэр өдр болгоныг ялаад гарахыг л тэнгэр шиг бай гэж хэлээд байгаа маа гэж тэр дууг л би зориулж арт одоо энэ хүмүүсд ийг сэрэхийн тулд босохын тулд дотроос хүчтэй байхын тулд өөрийгөө ялж чаддаг байгаасаа гэдэг үднээс энэ дуу зохиосон байна. Ярилцлага маш гайхалтай үргэлж жив нэг студид маань одоо Happy 31-ийн гэрт маань те нэг гайхалтай уран бүтээл шимтээ орж ирээд яг ирч хүчээрээ битэрийг бол байлдан байгаа болж байна. Тэгэхээр сайхан байна. А тэгээ мэдээж өнөөдөр бол баярын өдөр, шинэ жил. За шинэ жил гэдэг бол хүн болгоны хувьд л ийм ич хэдийн үдэш байдаг те. За тэр ч утгаараа танд одоо бас мартагдахгүй одоо санаанаас нь гардгүй тийм гайхалтай төрсгөлтэй тийм шинэ жил ер нь мэдээж зөндөө байгаа бах тий. Одоо яг гоё санаанд ороод бидэнтэй хамт бас ингээд сайхан ярилцаад тий дурсамжаасаа хуваалцаач ээ гэж хүсэж байгаа. Ягаад шинэ жил гэд нэрлсэн гэд бодохоор зөвөр би өөрийнхөө тайлх гэж оролт. Ягаад тэгвэл шинэ он гарахаар хүн болгоны дахин шинээр төрж байгаасаа зүр сэтгэлийнхаа хувьд тийм ээ өөрийнхөө дотоод сэтгэлийн хувьд шинээр төрөөсө гэсэн учраас тэр шинэ жилдээ хүн нэг өөрийнхөө хүсэл тэмүүлэл зорилгоо бүхэл юм тодорхойлоод ингээд залбирдаг штеп хүмүүсүүд ингээд тий одоо өвлийн үгэ аамаа миний энийг бидэж өгөөрөө гэл ингээд тийм учраас шинэ жил гэж нэрлсэн болов уу гэж бодож байна тий тэрнээсээ зүгээр шинэ жил гээд ингээд нэг идэж уудаг тий бас эдгээр идэж уудаг баяр боловч цаагаараа энэ агуулгын хувьд бас их сүнслэг агуулгатай баяр байх гэж бодож байна та тий тэгээд яг хөө зүгээр шинэ жилийн баяр хүн болгоно яг тэр өөрийнхөө хүсэл мөрөөдөл эрчлэлийнхаа бүхий л зүйлийг дотоод хүндээн залбираад тэгээ бурхандаа залбираад өвлийн өвгөндө зарим нь өвлийн өвгөн аавда залбирдаг шүү дээ. Тэгэхэр чин яг өвлийн өвгөн аав маань сахалтай өвлийн өвгөн аав нь өөр нь өөрөө тэр бурхны илж төлөөлөгч болов гэж бодож чинь тий. Бурхан явуулаад за энэ нөхдүүдэд ингээд хүсэл зориглыг нь биелүүлэхээр гээд ингээд явуулаад тэр маа нөгөө өөрөө үлгэрээс үүдэлтэй тийм ээ. Энд чинь нэг домгоос үүдэлтэйгээр ингэж гарч ирсэн байх гэж бодоод байна шүү дээ тий. Тэгээ ялгаагүй миний хамгийн одоо хүүхэд байхдаа ижи автагаа барьжсэн шинжлэлийн баяр хамгийн сайхан. Ягдвал тэр үед бид нар их өлсгөлэн байж, өлсгөлэн гэдэг маань сэтгэлийн өлсгөлэн бид нарт их байсан байна. Нүг яг сэтгэлийн өлсөн их байсан гэхээр бид нар тэр үед гадны имийг мэддэггүй, бид нар сошиал хийж байдаггүй, бид нар мандарин нь хүртэл үнцэнтэй, алим нь хүртэл үнцэнтэй. Нэг 24 чихэр байсан ч бид нар тэрийг амттайгаар задлж ингэж булаацалдаж иддэг те. Тэр агшин маань хамгийн аз жаргалтай агшин байсан байна. Ягдвал тэр бүх зүйл өөрөө бидний яг цэвэрхэн цагаан цаас шиг тэр нийгэм бидрийг байлгаж яасан байна. А гэтэл одоо бүх юм нь бялхацсан тийм ээ. Чихэрнийх, мандаринных, идэх юм нь их ингээ хүмүүсүүд идчихэж байгаа юм асар их хайж дээ тийм. Тэгэхээр энэ юм их байх тусмаа хүн сэтгэлийн өлсгөлэн гэдэг юм байхгүй болчих юм болоо гэж боддог. Тэгэхээр уран бүтээлч юу ерөн хүн болгон өлсөж ах хэрэгтэй. Юугаар өлсөх вэ? Тэр сэтгэлээрээ өлсөж амьдрах хэрэгтэй. А хүн сэтгэл хангалуун болоод бүх юм нь эдбэг дэлбэг болоод тэр хүн юунд ч баярлахаа болчихдог. Яг жинхэнэ зүр сэтгэлээсээ баярлж чадчихна уу? Зүр сэтгэлээсээ хүнтэй сайн байна уу гэд хүнтэй харилцаа үсгэж чадчихна уу гэдэг бас энэ их чухал болоо гэж бодож. Тэгэхээр миний хамгийн аз жаргалтай тэр баяр бол яг хөөхд байхдаа баярлж байсан, ижи автагаа байсан тэр шинжлэх баяр хамгийн аз жаргалтай баяр байсан байна. Шинжлэх баяр. А одоо бид нар дандаа нэг ямар нэг юмд санаагаа чилээгээл те. За тэр яах вэ? Энэ яах вэ гэд ингээд нэг бид нар нэг эдэр насны ч юм уу эсвэл нэг юм өөр хүмүүсүүдийн ингээд нэг юм сэтгэлгээгээр амьдрах гад ингээд яваад байж ш. Тэгэхээр энийгээ бид нар халаад эргээд хүүхэд насныхаа тэр гинэн цагаан, тэр баяр хөөртөө, тэр мэдрэмжээ үргэлж авч хадгалж үлдэх ёстой гэж бодож байна. Эдэр настай болчлоо гэд би гинэн хонгорч гэдэг юм уу гинэн цагаан тэр сайхан зүрх сэтгэлийнхаа тэр гоё юм хайж болохгүй шүү дээ. Яг л тэрүүгээр л үлдэх ёстой гэж та сайхан ярьж байна. Бүр ингээд ариун арчиг бүр яриулаад тий? Ингээд сонсоод суугаад ямар бүр тийм мэдрэмж төрж байна шүү дээ. Ямар гоё юм бэ тий? Тэгэхээр би бол шинэ жилийг мэдээж за ингээд он солигдох чинь ингээд өмнөх жил хийж бүтээсэн ажлуудаа нэг чиглэлээр за хэдэн өвтө бийлүүлж за ирэх жил ийм ажил ингээд амжуулна гэж төлөвлөж шинэ жилийн миний ухав дотог учир нь тэр байдаг. Таны хувьд яг түрүүний хэлсэн яг энэ дээр нэмээд таны хувьд дотог учир нь яг юунд байдаг вэ? Би хамгийн нэгдүгээр бас сая сүүлийнхаа цэнцэргүй сургалтад орж байхдаа ч хурд хэлжсэн. Хамгийн нэгдүгээр эрүүл мэнд. За тэгээд элэг бүтээн амьдрал. Тэгээд хайр дүр амьдрал. Тэгээд гэр бүлтэйгээ байх. А тэгээд дээр нь хувь хүний өөрийн ирээдүйн хүсэл мөрөөдөл тэмүүллийн тухай хичээл зүтгэлийн тухай олон төлөвлөгөөнүүд гарч ирдэг. Тэрнтэй уялдаатайгаар тэргээ яаж төлөвлөж хийх үү гэдгээ маш зөв цагийн хуваарьтаагаар төлөвлөх хэрэгтэй.
А бид нар арай одоо би эдэр насндаа биш арай залуу байхдаа бид нар ажлын төлөвлөгөөгөө бид нар төлөвлөн бас нэг төлөвлөж чаддгүй. Өглөө гараад шөнө орж ирэх юм уу гэр бүлээ хаях тийм ээ. Үр хүүхдтэй цаг гаргахгүй бах. Тим ижи залуу ижи амнар байлаа шүү. А тэгэхээр би одоо бол гэр лугаан илүү их яардаг болсон. Хайны жил руугаа яарна. Ягагт бол хамттан байх цагаа бид нар илүү болох хэрэгтэй. Амьдрал яг эцээ урлаг бас биш шүү дээ. Зөвхөн урлагт би ажлын 24 цагаа зарцуулна гэвэл бас ямар уйтай вэ те. Гэтэл яг амьдрал тесэд үлддэг альваа юм болоход хин л үлддэг юм бэ? Гэрлэл үлддэг үсттэй. Эсвэл хажууд нь хань байж байгаа. Эсвэл үр хөвгдүүд нь л тэнд сууж байдаг шүү. Тэгэхээр бид нар хайртай хүмүүстэй цагаа гаргадаг байх хэрэгтэй гэж бас бодсон. Тэгэхээр тэр тэмүүллийн тухай, хичээл зүтгэлийн тухай асуудал бол надаас өөрөө хамаарах учраас би цаг төлөвлөлтөө ажлын хуваараа сайн хийчих юм бол болтол асуудал гэж бодож байгаа. Яг танай гэр бүлийн явд шинэ жилийн оройг хэрхэн өнгөрүүлж байна? Гэрийн хүмүүсийн хоолны захиалгын нэр төрөл ямар төрөл байна? Маш сайн бил. Ямар хоолыг хамгийн гоё хийдэг гэх тээ. Одоо миний ээжи аав хоёр бол тэр одоо ширээг засах, хүмүүсүүдийг хүлээж авах, хүндэтгэл үзүүлэх гэдэг юм бол бид нар багаас сурцсан. Аа маань өөрөө орсод боловсрал эзэмшсэн хүн, ээжи маань өөрөө багш хүн. А дээр нь ээж маань юм ойдаг гэр ах хүн. Багш байсан байхгүй. Гачин сайхан юм аа. Тийм үйлчин юм хтэй. Тэгээ бас төгөлдөр хуур тоглол манай ажч урлагийн хүн байсан. Тэгээ одоо яг тэр нь уламжлагдаад явдаг юм байна. Би шинэ жил юм ямар нэгэн баяр болохоор ширээгээ засна, тэрэндээ зориулсан сервис ла одоо тэл бүхэл юм. Тэгээд яг тэрийг сая миний хүн нодин жил Мартин намнаар надад гинтийн бэлэг барьсан. Тэгээ би Эрдэнэт тоглолт хийчихэд ирсэн чинь баг хүү маань найзтайгаа гинт гертэ ороод ирсэн чинь яг ээжтэйгээ адилхан ширээгээ засаад тэгээ нэг хоёр дугаар хоолоо хийгээд десертэн тавиад гертэ хөгжмөө татсан лаага асаацсан намайг хүлээгээ суулжсан. Мэтэчүүдийн баяраа. Тэгээд тэхэр нөгөө бидний нөлөөлөл үлгэрлэл маань нөгөө олон жил ингээ уламжил болоод ингээ хөвшүүлсэн тэр зан үйл маань бүр хөвгдөд маань яг бичигдээд очижтдаг юм бэ. Тэгээд би бүр хүүгээ ингээ бүр ингээ шокнт орсон. Хаяа хүүхдээ харахаар өршөө хандлага гэдэг. Тэгээс зогсож байхаар ямар сайхан байв. Уг нь эмхтэй хөхтөр бүх юмыг хийгээд ингээ зогсох ёстой гэж бид нар нэг өөрөөр бодоод байж штэ тий. Гэтэл эрэгтэй хүүхэд ингээ хормогч зүгээд ээжтэй ингээ яга за ээж хүлээж агараа гэд тэг өөрийнхөө маш гоё ширгээ зассан байсан. Тэгээд яг миний застдаг бас тэр зан үйлэр шүү. Тэгэхээр тэр бас ингээд нэг юм байгаад байна. Тэгээ би бол энийг байнга ингээд бэлддэг. Одоо шинжлэх ширээгээ яаж засах уу? Ямар хоол идэх үү? Ямар ширээ байх уу? Ямар сервис тавих уу? Гэт орой банк тэрийгээ одоо олон хоногийн өмнөөс төлөвлөдөг. Ямар гоё. Эмчлэх төлөвлөгөөг сонсөө л да. Эмчлэх төлөвлөгөө би ямар ч хэлсэн буу нөхөр итгээр хоёулахна. Тэгэд яг том хүү маань бас тустай гарцсан. Баг хүү маань гадаадд сурж байгаа учраас одоо том хүүдээ зориулж ширээгээ бид нар засаж ингээд нөхөр бид гуру ингээд том хүүгийнхаа хайртай бүсгүүдтэй ингээд бид нар хамтдаа дөрүүлээ шин он гарах байх та. Ярилцлага маань сайхан өрнөж байна. Тэгэд хэсэгэн зур гуруулаа завсарлаад манай студиуд танд болоо манай үзэгчдэд зориулаад нэгэн уран бүтээлж аядуугаа өргөхөөр ирсэн байгаа. Ингээд тоглолтоо хүлээ авч үзнэ.
Сайхан. Сайхан тав. Сайхан тав. Тэгээ Happy 31 нэвтрүүлэг маань энэ жил 13 дахь жилдээ. 13 ямар гоё таа бай тээ 13 дахь жилдээ. Сая өнгөрсөн 12 сарын 1-ний өдөр 404-т дугаараараа үзэгчтэйгээ уулзсан. 13 404 ямар утга учиртай таа байлаа. Харин бид хам нэвтрүүлгийн хамт олон маш их бэлгшээж байгаа тийм. Ер нь ингээд хүмүүс нөө би бидэ барьсан сэтгэлээ илэрхийлээд бэлэг өгдөгтэй яг адилхан Happy 31 нэвтрүүлэг бол SBN телевизээр телевизийн хот үзэгчтэй барьж байгаа бэлэг юм байна гэж бэлгшээж байгаа. Сүгж байгаа бэлэг баярлаа. Баярлаа. Тэгэхээр одоо бол толом хэсэгтэй Happy Time. За бид нар нэвтрүүлгийн манай хамт олон өргөцөн зочинтойгоо хамт тоглоом тоглож байгаа. Тэгээд эмэгтэй зочирсэн үед би эрэгтэй зочирсэн үед манай эрэгтэй хөтлөгч. Тэгэхээр хоёлаа хамт манай тоглоом хэсэгт очиод шинэ жилийн өдөш хөгжилтэй сонирхолтой нэгэн даалгаврыг гүйцэтгэв. Зөвшөөрч ийн үү? Зөвшөөрч ин зөвшөөрч. Ойр тоглоог юм байна. Яана чадах болов уу? Чаднаа чадна. За бүтээр сайхан тоглочоод ирээ. За тийм. Амжилт. Таймда тавтай морилгоцгчтэй. Тэгэхээр энэ хэсэгт мэдээж хүрлцэн ирсэн хүндэт зочинтойгоо хамт нэгэн хөгжилтэй даалгаврыг билүүлдэг. За өнөөдөр танд одоо хуваарлагдсан даалгавар гэвэл дартс тоглоно. За. За тэгээд тоглоом юм байна. Тийм, тэгээд надад 5 сум байгаа. За. 5 сумаар энд одоо дугаартай бэлэгнүүд байгаа. 5 сумаа нэг нь 2 удаа буюу 10 удаа шидэнэ. Тэгээд мэдээж бэлэг онол бэлгээ аваад тэмцээний өндөрлөн. За. Хэрвээ нэгч бэлгийн одоо тоон дээр он чадаагүй шийтгүүлнэ. За байгаа шүү дээ, тийм сайхан. Шийтгүүлнэ, шийтгэн зураг зорно. За зураг зорно. За. Тий, зураганд хэр авьяастай вэ? Нэг сайн биш гэхтээ яг хоо оролдоод үзье. Тэгээд нөө шийтгэхдээ төрүүлээд хилчээ гэхгүй болохоор нөө яг шийтгэх болохоор даалгавраа салцсан гэж бодож багтдгөө. Тэгэхээр яг миний хажуудад барьж байгаа самбар дээр олны танил нэгэн ирхмийг зурж үзүүлнэ. А хийч яаж болно те? Хийч яаж болно. Окей. За. Амжилт. Эхлээд 13. За. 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 Оо, онсонгу за. 17 те. За. 17 нь хаана байна аа? Тэр. Аа, яриад ойрхоо очичод байна. За, дараагийнх нь хэдвэл 9 үлөө те. Аа яа. За харамсалтай нь ихний 5 сум. За ихний 5 сум хэд амжилттай вэ? 10 сум шиднэ. Одоо тайван бодож байгаад гээд нүүс төвтөрнө. Би бол шидэгч санаатай байна яах вэ? За. Оо! За. Ой! Оо, мама минь уг нь бол ой! Оо бор. Арай очихгүй те. За шийтгэл шийтгэл. За шийтгэл тийм ээ. Гэтэ шийтгэл гайгүй. За тэгэхээр зочин маань байгаа он чадсангүй. Тэгэхээр шийтгэх болох нь. Тэгэхээр шийтгэлээ түр бас хилцэн. Олын танд нэг ихмиг зорж өгөх шийтгэл гэж болохгүй юу? Аа за олын танд нэг ихмиг. За. За бодоодох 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 за. А тэгтээ монгол хүн юм байна те. Аа. За хамаагүй за. За арай л жоохон юу зурчлаа. Ирүүг нь жоохон онцгой зурчлаа. За зурган дам уучраас. За. За, ингээд зурч. За, зур дууссан. Гэтэ яг таахад бол хэцүү юм байна. Би зөвөр өөрөө дотроо бодоод өөрийнхөө төсөл дөрөв зурс. Эндээ мингтэй. Гэдгээр л баримжаалах юм байна. Тэгж л баримжаалж байна. Бас л зал юм та суудаал. Тэгэхгүй бол яг ингээд энэ зургийг харахаар хин гэж хэлэх нь ойлгомжгүй байна л да жоох. За, би таахгүй байна уу? Таахгүй байна уу? Тэг.
Би өөрөө мэдчихэж байгаа болохоор тий. За, хин бэ? Энтийг таахгүй юм уу? Би таачихгүй. За. Тэгвэл муухан зурагч болж таардаа яа. Би өөрөө хэлэх юм уу тэгээд жүжигч гэрэл цэцэг. Мигтэй болохоор гэрэлцгэл хамгийн ойрхон орж ирдэ. За. Зургийн амжилттай зурсны шагнал болгоод манай Эпсийн хамт олноос яг манай Happy Time гэсэн нэвтрүүлгийн маань булангийн маань нэртэй энэ хүү гарын бэлэг танд бэлэг олгох гэж байна. За, баярлалаа. Ингээд тун удахгүй эргээд олцгаая. Нэвтрүүлгийн ивент хэрэгч Баярсан сэтгэлийн илэрхийлэл Мерси. Венецийн шижралт Ботега Го. Нэвтрүүлгийн ивент хэрэгч зүрхний цохилт мэт урагш тэмүүл Секо. Нэвтрүүлгийн ивент хэрэгч эрхэмсэг бүсгүйн төгс төгөлдөр оршихуй Сваровски. Нэвтрүүлгийн ивент хэрэгч өдөр бүр үзэсгэлэнтэй байцгай Төлив. За. Мингэр дэлмдэрч байгаа. Харин одоо мингэн тийм хөөрхөн харагддаг байна. Харин тийм өвн. Яг л нэг за мингтэй л нэг эмэгтэй байгаа. Хин бэ гэдэг. Уус цэрмал орж ирж байна. Харна. Энд мингтэй ч нөгөө нэг гол дүр ороод ирсэн шүү дээ. Өөр мингтэй. Би болохоор гэрлээгээ бодсоо. Гэрлээ маань надад амархан хүн танигдахын тулд гээд мингэр шууд ирэв. Би тийм л бүр цэрмаагаас марцсан. Заа гэж энэ дээр мингтэй нөгөө киноны чинь гэж бодож байж та нэрийг санахгүй болохоор таахгүй нэ гэх. За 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 ямар ч байсан маш хөвгөлтэй цаг. Тэр хөвч одоо брэнд эдтэй те. Цэрмаагийн минг гэдэг үү? Цэрмаагийн минг тий. Ард ингэж тоглоо. Уу нэрээ тоглоог утсан байх шүү. Хүүхдүүдтэйгээ л тоглодог байдаа тий. Бид нар ч ингэж ажил маань өөрө хүнд очиж үйлчлдэг ажил учраас хүмүүсүүдийг баярлуулна, баясгана, дуулна гэдэг ингэж нэр өөрө тоглох марцсан юм байна ер нь. Тий. Тэг ер нь яалтчгүй 2019 оны үед болол өстө бүр маш завгүй байсан баг. Тий маш завгүй. Үнэхээр ойлгоч юм. Тэг бидний хувьд ч гэсэн бас яг нэг юм том төслийн ард гарна гэдэг бол маш их ажил болдог тий. Хуучин бид нар ч олон жил юм тоглолтоо ихэд бас арай гайгүй. Одоо нэг юм хөгчийн хэрэг давхар нөгөө сурчлагын ажил гээл юм нь өргөжөөд нэмэгдээд ирдэг юм байна тий. Үнэхээр нуруунаас том ачаа авсан юм шиг тийм мэдрэмжийг авлаа. Одоо нэг тоглолт дуусаны 21 22 л хонжир. Одоо л яг өөр өөрөн болж эхэлж байна. За тайвшраа тий. Өө тоглолт маань нэрэ жигтээсээ дууссан билүү гэсэн байдлаар явж байна тий. Одоо чи юу хийх вэ? Өндөр өндөр баг тий. За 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 за. А тэгээд манай бас нэг юу уламжил гэх юм уу те бас нэг асуулт байдаг. За. За та ер нь нэг юм санаанаас чинь гардгүй нэг тийм гоё одоо шинэ жилийн бэлэг юу вэ? Юу байдаг бэ? Юу ямар бэлэг авч байсан бэ? Маш гоё бэлэг те. Би бас нэг зөндөө арьсан да. Манай жүжигчин жүжигч аягч маа надад ирээд тэгээд тэр олон жилийн өмнө 4 5 жилийн өмнө надад ирээд тэгээд бүр тэр бэлэг нь юу байсан гэж нөхөр нь өвлийн өгөн болоод охин нь цасан охин болоод аягч тэр хоёрыг удирдаад тэгээд гинт манаа гэрд ороод за тэр супер бэлэг ус аягч та юу хийж байгаа гэдгсэн чинь өвлийн өгөн аав ирж байна гэд тэгээд тэхийн өвлийн өгөн аав гэсэн чинь тэгээд нөгөө чинь за ямар ч байсан эхлээд би ажлаа дуусгахдаг яг. Тэгээд ажлаа дуусгаасан чинь нөхөр нь хүүхдээ охин нь надад дуудаулж өгөөд нөхөр нь бидэнд бэлэг өгөөд тэгээд тэр бэлэг нь өвлийн өвөн нөгөө одоо яг энэ ууттай бэлэг те манаа нөхөрд надад тэгээд бидэрт маш сайхан үг хэлээд одоо амьдрал юм яг хүнд хэцүү бид нар бас нэг юм сэтгэлийн шаналтай тэр юм а туулж ах үед бид нар ингээд нэг өөрсөнд маань хэцүү байсан тийм үед аягч маань бидэнд ирж гинти сурпрайз өс. Тэгээд би аягчийг аягчээ тэгээд ингээд үйл ажиллагаа дууслаа. Тэнгүүд аягч та тэгээд манай гэрт ингээд гэр бүлэрээ таа хийж суугаад хоол ундэдэг юм. Тэгвэл миний сүрприз шүү болчихно шүү дээ. За баяртай гэж өвлийн өвгөө аав нь явлаас би ингээд гайхаа харцсан. Өөрө шоконд орсон. Тэгээд ассенсор дэс үнэхээр тэр гур ингээд гараа яваад өччихөж байгаа юм чинь. Надад гинтийн бэлгээ барьчаад өвлийн өвгөн аав нь сас мөсний орноос ирээд одоо ингээй явлаа баярлаа миний охин гэд өөрийнхөө охиныг дагуулад ингээд ямар гоё юм тий. Супер үлгэ. Тэгээ би ингээ яг хүүхчиг цохоор ингээ
харж байгаа байхгүй. Цагаараа авсан чи өвлийн үгээ аяач ингээ охинтой гурал анги ингэсэн. Загс тэгээд би яг хүүхэд насандаа эргэж утсан. Тэгэхээр энэ яг чинь өвлийн үгээ байсан биш үү? Тэгээд бас өөрөөсөө бас асуугаад байна. Маш гоё үйлдэл байгаа. Гэтэл ер нь тэгээд энэ цагаа олсон зүйл гэдэг хамгийн гоё. Ямар гоё үнцэлтэй. Бүр ингээд эргээд намайг бүр ингээд дахиж амьдруулсан тэр гинтийн билэг. Тэ гайхалтай дүр шиг мэдрэмж аяг гоё те цагаа олсон тийм дэмжлэг нэг үг те. Тэ хамаг бол гэрт хоол идэхгүй явчих бол бүр гоё те. Тэр дотхоо авчих гэж шуурч гээ. Нэр тийм те өөрөө бодохоор тийм те яг те. Тэ тэнийг тийм үнцэнтэй хадгалж чадчих нь штэ те билгэ. Манай их бол тах өвлийн өвө их болдог те айд хоол идэж болохгүй шүү. Харин одоо харин тийм ээ би ч дээ ороод зарим айлуудад нь хоол идээд цайцаа уугаад гарсан шүү дээ. Харин тийм ээ. Манай өнөөх бас нэг удаа өвлийн өвөгөө манад чукаах хэрэггүй харга чукаах. Тэг өнөө манай баг хүмүүс баг байсан 5 настай. Тэгсэн чи эхлээд чукаах үнэн гоос манай өнөөх ингээл гайхаж харж ажсан нь нэрэ жилкнээс өвлийн өвөгөө авсан чинь чукаах нэг малгай дэрн хөдөлдөг. Өө чукаах вэ штэ гэж. Тэгээд нөгөө жинк өвлийн үгээ авах нь юу нардагтай байсан. Тэг хүүхд мэдчихэж байгаа юм чи. Тэгэхэр чи аа өвлийн үгээ биш юм байна гэд ойлгочихж байгаа байхгүй. Харгаж чукаах байгаа юм чи. За за за. Тэгэхэр одоо манай манайх яг жинк өвлийн үгээ байгаа орж ирэх юм одоо. Тэ. За за. Өвлийн үгээ авах гэж авъя те. За. За хаалгач тогч чин. За. Өвлийн үг наарч байна. Тэнд ажилта байгаад хүмүүсийг баярлуулдаг тэр хүн байв уу? Аа, дотоо мөрдөө яасан хүүхэн. Аа, дотоо мөрдөж штэ. За, дотоо мөр. За, сайн байцгаана уу? Сайхан баярлж байна уу? Ямар сух хоёр аа. Өвгөн аав нэгээ дас холын цас хүсний орноос авьяастай хүүхэн амьдсан дагуулсан. Хүүхдүүдийнхээ баяр дээр баяр нэмэхээр яарын яарсаар гүрцэн ирлээ. За өвөө ийшээ суугаарай. За. Сайн явж ирүү та. Сайн явж ирлээ. Миний хүүхдүү сайхан баярлж байна уу? Сайхан үлжиж байна уу? Сайхан үлжиж байна аа. Амгалан морилоорой өвлийн үгээ аавна. За, миний хүүгийн ажил үйлснийх хэр бүтэмж тайван. Өө, ол зомог ихтэй ажил үйлс маань дүүрэн сайхан байна аа өвлийн үгээ аав. 2018 онд их зүйл хөсөж мөрөөдсөн. Тэр зүйлс нь 2019 онд сайхан бийлсэн үү гэсэн юм. Бийлсэн, бийлсэн, бийлсэн. Тийм үү. Сайхан бийлсэн. Бүх ажил үйлс маань яг санснаар нь сайхан боллоо. Өвгөн аав нь ингээд охиндоо бэлэгтэй ирсэн. За. Тийм. За, өвөө аав бэлэг их гоё бэлэг байгаа. Ялангуяа ариун өвчтөн бол энэ бол Мистер Экогийн органик бүтээгдэхүүн. Өвгөн аав нь дээдсин, дээж ингээд охиндоо бэлгэлээ. За, баярлалаа. Өвлийн үгээ авда. Баярлалаа. Ямар гоё бэлгэл. Маш одоо сайхан амттай хоол. За. Одоо хийх юм сайхан. Гоё бэлгэл. Дээрээс нь хуучны дурсамжийг санагдуулаад гоё баглаа болсон. Харин тийм байх тийм ингээд гэлгэр бол нэгэл болчдөг гэсэн бидний хүүхэд байхад маш их баярлалаа өвлийн үгээ аваа. Өвлийн үгээ хоёр хөөрхөн хамт ирсэн амттай танилцъя. Ямар амттан бэ? Ямар хэрэм гинэ. За. Анаа. Яра. Хэнаа нэр үзүүлбэртэй юу? Аа, үгүй мэн. За, ямар ч гэсэн өвлийн үгээ авгаал дагаад явж байгаа юм байна шүү дээ. За. Бүх багчуудаа баясгаад хөөргөж явж байгаа. За. За, ингээд өвөд нь одоо очих газар болон уулзах юм байна. Миний хүүхдүүд 2020 онд юу саасан юм цагаан үсэн дээ. Ирүүлэг хаадж яргалаар сайн сайхан байж урт удаа наслаг болт бай. Ирээд батаршгээ. За, өвгөн аав надаа ингээ мордъё доо. Миний хүүхдүүд сайхан баярлаарай. За, баярлаа. Баяртай. За, энэ замдаа хүүхдүүдээ сайхан баярлаарай. За, баяртай. Сайн яваарай энэ замдаа. Өвлийн маань яриад манай дугаар болгон дээр аа хөөх амттаасаа хамгийн авьяаслаг мундгийн дагуулж ирж байгаа те. Тэгж байгаа. Манай төчөд бүр хараад үу ямар хөөхий гэж би тийм ч гэсэн өмсөн хөсөйг хараад те. Үнэхээр хөөх амттай. За ингээд одоо бэлэгний хор бууна. За. Тийштэй. Хамгийн түрүүнд манай Naran Foods компанийн хамт олноос цочондоо гардуулаарай гэсэн бэлэг маань баярлан сэтгэлээр илэрхийл мэрси. Тэгээд баярлаа гэж танд. Мэрси баку а. Мэрси гэсэн хажинаа баярлаа. За. Амьдрал бол бэлэг гэсэн бас аяны хүрээнд
Энд чинь Баягая. Нэ Баягая. Амьд пробиотик агуулсан. За. Хотын араас. Тэ ядарсан бах. Ирүүл байж их олон зүйлийг хийж битэгэрээ гэж хэлж байгаа шүү танд. Нэрээ яг ийм ууттай бэлэг ойрын онцгой хугацаанд авсан болоо. Аваг ууцсан байна. Сүүлийн сав баглаа бол үнэхээр өөр болцсон тий. Тэгэхээр нэр яг ийм бэлэг аваг ууцсан байх шүү. Бүх юм нийл харагдаад тийм тий. За тийм байх тийм байх тий. Хүүхэд байхад яг тэгдэгтэй бэлэгний ууцны санд бүх бэлэг нь хардаг. Чинийх нь юу байна гэж тий. Олоолаа бол тий. Тэр яг энэ цаг хугацаанд хамтдаа үзэгчтэйгээ богино хэмжээний шорт фильмийг хөргөж жаа. Ингээд хамтдаа сууж гуруудаа үзчихэд эргээд ялцгаар хэрэгжлээ. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Мистер Рико Органик. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Шивэд улсын амьд пробиотик агуулсан Дэвитмийн Бая Гая. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Enel Construction Chariot Residence. Нэвтрүүлгийн дэмжин ажиллагч Ami Hair and Makeup Studio. Нэвтрүүлгийн дэмжин ажиллагч Amazon Salon. Shin Kinsa